Яг ард ирэг биднийг одоо бол бошгоо шиг энэгээ шийдээ явуулж болдгоо юм уу гэсэн санал байна да. Цаг хугацааг нь хойшин алдаад одоо ингэж байх нь өгөн чухал биш л байгаа юм. Хугацаа алдны гэж бас хаяцаасаа ард түмэн хөрний бүх хөгжил юм саад болно шүү дээ. Үндсэн хууль муулийг хурдан батлаад ажиллаа жоохон төрөхчүүл одоо зүгээр л. Зөвшөлтслийг л одоо зөвшөлтсөөр түргүүлж болж байгаа шүү дээ. Өөрснөө зөвшөлтсөөд тэгээд түргэн баталчих юм бол ард түмэн бид нар ашигтай. За ард иргэд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх цаг нь болсон. Нэгэн тэглүүлсэн ажлаа энэ удаагийн парламент чанартай сайн хийж дуусгахыг сануулж байгааг сая та бид харлаа. За их баригчид өргөн баригдсан цагаас эхлэн зөвшөлтсөл ойлголцлыг эрхэмлэж нийгмийн гэрээ гэгддэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хуулийн дагуу хийхийг зорж байгаа лээ. За энэ ч утгаараа олон нийтийн оролцоог хангаж эрдэмтэн судлаачдаар шүүн хилэлцүүлж улс төрийн нам хүчнүүдтэй зөвшөлтсөл ойлголцлыг эрхэмлсээр 2 дугаар хилэлцүүлийн ард гарсан гэхэд болох юм аа. За ингээд бид зарим гишүүдтэй ярилцаж байр суурийг сонслоо. За энэ удаагийн парламент ямар ч байсан 3-4 парламент амжиж яригдсан үндсэн хуулийн ажлыг бол бодит ажил хэрэг болгоод нэг алхам бол урагшлууллаа. 20 дугаар хилцүүлэг дууссан тийм. Тэгэхээр 2 дугаар хилцүүлгээр одоо яг хилцүүлгийн дараах энэ нэмэлт өөрчлөлт, энэ зүйл заалтууд ер нь хэр сайн болсон гэж та үзэж байгаа вэ? Тухайлбал бас орсон зүйл заалтуудаас онцлбол. Тэгэхээр улсын хурлын энэ удаагийн одоо улсын хурл бол улсын хурлын 62 гишүүн нэгдэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлцэж эхэлсэн. Ерөн сүүлийн 3 парламент амжиж бид нар үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг парламентын түвшинд өргөн барих түвшинд ярилцж байсан. За энэ удаагийн парламент бол бодит ажил хэрэг болгож бол өргөн барьсан төслийн хүрээнд их хурлыг өндөр босготой шүү дээ үндсэн хууль чинь. Тийм учраас энэ өндөр босго буюу 57 гишүүн дэмжих заалтуудыг бол нэгтгэж 35 одоо зүйлийн нэмэлт өөрчлөлт орохоор болж байгаа. За энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бид нар үндсэн хуулийн яг энэ нэмэлт өөрчлөлтийг өргөн барихтаа бол бас 2 жил гарсан ажил болсон. Зөвлөлтөг санал асуулга явуулсан. Ард иргэдийн дунд 300 мянган иргэдээ санал авсан. За мөн одоо өмнөх парламентын үед ярьжсэн 10 төслийг нэгтгэж үтсэн. За ер нь Монгол улсын 92 оноос хойш хэрэгжиж байгаа энэ шинэ үндсэн хуулийн хүрээнд нийгмийн эдийн засгийн амьдралд нөлөөлж байгаа нөлөөллийн байдалд нь нийт үндсэн хуулийн хэрэгжилтийн байдалд томоохон одоо судлаачдын анализ, репортууд, дүрлэлтүүд, тайлангууд гарсан. Тэгээ энэ болгоныг нэгтгэж үзэж байгаад бол эхнээсээ бол 4-5 гол зорилт төвшүүлж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт рүү оруулсан. Энэ удаагийн парламент 64 судалтай Монгол Улсын намын хувьд бол үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг хийх олон жил яригдсан парламентийн одоо үүрэг болгосон баг үндсэн хуулиа өөрчлөхийн асуудлыг амжилттай одоо ярилцаж бас тодорхой түвшинд хүргэсэн. 2 дугаар хэвлэлгээ хийгээд одоо батлах шатандаа явж байна гэж бид ойлгож байгаа. Тэгээ үндсэн хууль бол одоо нийгмийн гэрээ гэж үзэж болно. Үндсэн хуулийг бол бид нар маш сайн зөвшөлдсөж, ойлголцож одоо шийдвэрлэх ёстой. За ард нийтээс бол маш хэмжээний одоо саналуудыг, хэлцүүлгүүдийг бол хийж санал авсан. За тэр өөрчлөлттэй холбоотой зүйлүүдийг бол бүгдийг үндсэндээ бол ирэм дараагаар нь бол оруулсан. Зүгээр шууд үндсэн хуулинд өөрчлөлт оруулах ёстой гэж хийсэн зүйл биш шүү дээ. Тийм учраас бид нар их олон талаас нь ярьж шийсэн. Тийм учраас нэгдүгээр бэн дээр энэ сахилга хариуцлагыг энэ төрийн шатны байгууллагын удирдах халуун тушаалтнуудын эрх үүргийг тодорхой болгох чиглэлд өөрчлөлт орж байгаа. Хүмүүс бол зарим нь бол эрх мэдлийн хуваарлтыг дахин авч үзэж байгаа гэж ярьж байгаа. Тэр чинь бол цаана ерөнхийлөгч нь ямар эрх мэдэлтэй байх, ерөнхий сайд нь ямар эрх мэдэлтэй байх, их хурлын гишүүн ямар байх, гэх мэтлийн сахилга хариуцлагыг дээшлүүлэх чиглэл. Тухайлбал их хурлын гишүүн нь яг эргүүлэн татдаг заалтыг маш онцгойлж тусгаалan зааж өгч оруулж байгаа. Үндсэн хууль хэлцэх мэдээж амаагүй ажил байдгийг мэн гэдгийг бид бүгдээрээ л харж байна. За энэ удаагийн одоо яг та бүхэн урд байж чинь тийм ээ энэ 2 дугаар хилцүүлгийн дараах бэлэн болсон энэ төсөл ер нь хэр сайн төсөл байна. Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах энэ хуулийн төслийг бид бүхэн 2 дахь хилцүүлгийг хийчихэд одоо сууж. За альва нэгэн улс хорон үндсэн хуулиндаа бол 20-30 жилийн одоо үежилтэйгээр нэмэлт өөрчлөлт оруулдаг юм байна. Цаг үеэд агаад хүн амынхаа одоо тоо хөгжил дэвшлийг одоо хангахын үүднээс
ингэж одоо нэмэлтийн өөрчлөлт оруулдаг юм байна гэж би бодож байгаа. Тэгэхээр тэр дордуулсан 7 одоо зүйл заалтыг бол зассан. Дээр нь нэмээд энэ улсын их хурлтай холбоотой, улсын их хурлын үйл ажиллагаатай холбоотой асуудлуудыг бас зассан. За байгалийн баялагтай холбоотой тэр зүйл заалтуудыг бас тодорхой болгосон. Жишээ нь 6-гийн 2 дээр Монгол улсын иргэдэд өмчлүүлснээс бусад газар түншлэн газрын хэвлэл, түүний баялаг, өснөөс ан амтан, төрийн нийтийн өмчх мөн гэдэг. Тэгэхээр хөдөө орон нутагт бол ийм юм болдог л доо. Сумын ард иргэд тэр газар усаа ухуулахгүй. Энэ уул уурхай одоо лиценз олгохыг зөвшөөрөхгүй гэдэг. Гэтэл нэг мэтгэл одоо нөгөө компани нь уул уурхай кадастрын алба тэрийг одоо бүр тандал судалгаа хийхээр болсон байна. Их мэтчлэн энэ ард иргэд энэ яамд энэ компаниудын хооронд ийм зөрчил гараад ирсэн. Үүнийг бол тодорхой болгоно гэж. За тэгээд одоо жишээ нь Скандинавын орнууд бол уул уурхайтайгаа холбоотой энэ хуулийг бол маш тодорхой ард иргэдэнд түүгээрээ одоо бас чинэлэг сайхан амьдарч байдаг. Баялагын сан бүтээгдсэн. Тийм одоо сайн хуультай, сайн хуваарлттай ажиллаж амьдардаг юм байна. Тэгэхээр энэ бол одоо бас тийшээгээ төгсөн сайн хууль болсон гэж бас үзэж байгаа. Энэ эдийн засгийн холбоотой олон залтуудыг энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр оруулж байгаа. Тэрэн дотроо энэ байгалийн баялаг дотроо газрын хэвлэлийн баялаг, уул уурхайн баялагтай холбоотойг хэрхэн ашиглах юм бэ? Ямар зарчим барих юм бэ? Тэр зарчмуудаа үндсэн хуулиндаа тусгаж өгөөд тэр байгалийн баялагаас орж ирж байгаа орлогыг үндэсний баялагын сандаа товлруулах. Иргэн болгонд тэгш шудраг хүртээх. Ерөөсөө энэ стратегийн ашиглалтаар ордгоор энэ уул уурхайн баялагынхаа монголчууд дийлэнхийнх нь өрөөгөөжийг хүртэж явах. Энэ наалцах. Нэгснээ Монгол өөрөө энэ байгалийн баялагынхаа эзэн юм а гэдэг. Тэр чухал заалтууд орж ирж байгаа. Энийний дараа салбар хуулиудаар энэ наривчилсан зүйлүүд нь тодорхойлох. Энэ бол Монголын шааштай баялагын хуваарлалтанд, баян хосны ялгааг багасгахад нийгмийн амьдралын өндөлөг том өөрчлөлт оруулах юм залт оруулж өгсөн гэж үзэж байгаа. За энэ дээр бол одоо ард нийтийн хамгийн хүсэжсэн зүйл бол байгалийн баялагийг тэгш шударгаар хуваарлах зарчмын асуудал. За ер нь бол цаашлаад ингээд баялагийг шударга биш хуваарлснаас үүдэлтэйгээр нийгэмд үүсч бий болсон одоо энэ орлогын тэгш бус хуваарлтыг арилгах асуудлыг бол их тавьж байгаа. Тэгэхээр энэ асуудал дээр бол энэ одоо шударга хуваарлах зарчмаар бол илүү тодорхой асуудлуудыг шийдвэрлэх боломжтой болсон гэж одоо үзэж байгаа. За улсын хурлын одоо асуудлыг бол илүү хариуцлагатай болгох, улсын хурлын хариуцлагагүй, хуралдаа суудаггүй, ирдэггүй, хууль зөрчиж үйл ажиллагаа явуулдаг, эрх ашгаа эренбэлж чадахгүй байгаа, элдв асуудалд орооцолдсон байгаа, төрийн одоо нэр хүндийг унахад нөлөөлж байгаа нь улсын хурлын гишүүд эргүүлэн татдаг бай гэдэг ийм саналыг бол ард нийтийн зүгээс маш тавьсан. За энэ саналыг энэ одоо удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол оруулж байгаа. Тэгээ энэ бол бас одоо олон түмний л одоо хүсч хүлээж байсан одоо ийм зүйл заалт гэж одоо бодож байгаа. За тэгээд нөгөө төгөр уул уурхай одоо ашиглаж олборлдгийн байж. Тэгээд алтын аваад авдрын эвдэд хайдаг манайх. Нөхөн сэргэлт хийдэггүй. Булаг шанд тэр байгалийн доройтол цөлжилтийг бий болгоод тэгэл хаяал алга болдог. Тэгэхээр байгалийн баялагийг ашиглахдаа байгаль орчны экосистемд эрсдэл учруулахгүй тэнцвэртэй байх шаардлагыг үндсэн хуулийн хэмжээнд баталгаажуулж байна. Энэ байгаль орчинтой холбоотой асуудлыг л үндсэн хуулиндаа ингэж оруулж бүр баталгаажуулж гэж байна. Энэ бас одоо давуу тодорхой байдлыг үүсгэсэн гэж ойлгож байгаа. За дөрөвт бол энэ шүүх засаглалтай холбоотой, хууль хүчний байгууллагатай холбоотой юмнууд бол иргэдийн тулд маш их бухимдал төрүүлдэг. Тийм учраас энэ чиглэлийн шүүмж зүйлүүд их хөрөнж байна. Энэ утгаараа бид нар энэ шүүхийн тэр шүүгчнэрийг анх санал болгодог тэр одоо шүүхийн ерөнхий зөвлөлөөс нь эхлүүлээд ерөнхий зөвлөлийг нь үндсэн хуулийн байгууллага болгохоос эхлүүлээ тийм ээ. Тэр нь хараат бус байдалтай хурлаас бусад байгууллагуудын төлөөлөлт, мэргэжлийн холбоотуудын төлөөлөлтөй байх асуудлыг за тэр шүүгчээр томилогдчихлоо гэхэд тэр шүүгч нь өөрөө шудраг, ёс зүйтэй, хараат бус, хариуцлагатай ажиллах тэр сахлах хариуцлагын хороотой байх асуудлыг үндсэн хуулийн түвшинд авч үзэж байгаа. Ингэснээр бол манай шүүгч засаглал хууль хүчний байгууллагуудад бол том өөрчлөлт гарна гэж хүлээлт байна. За дөрөв дэх одоо томоохон заалт бол энэ орон нутгийн удирдлагыг боловсронгуй болгохтой холбоотой. Ялангуяа энэ дот тосгоны эрх зүйн асуудал. За
зарим одоо өмчийн болон татврын эрхийг орон нутагт шилжүүлэхтэй холбоотой асуудал. Зарим одоо сум орон нутгуудыг нэгтгэх эдийн засгийн холбоотой асуудлуудыг үндсэн хуулинд ийм хэмжээнд наривчилж тодорхой зааж өгсөн. Ингэж тодтогч наривчилж зааж өгснөөр салбар хуулиуд руу бол энэ нь ойрын үед орж эргээд энэ бол өөрөө нийгмийн эдийн засгийн амьдралд бол нэг алхсан, нэг төдийгүй алхсан ийм одоо томоохон өөрчлөлт болно гэж харж байгаа. За Монгол Улсын ерөнхийлөгч энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хуулийн дагуу зөрчилгүй яваасай гэдэг үүднээс хууль хоорондын зөрчлийг арилгах тухайд хориг тавьж үүнийг Монгол Улсын их хурал хүлээж авсан юм а. Яв цав сайн хууль болоосой гэх үүднээс сөрөг хүчинч мөн байр сууриа илэрхийлж ардчилсан нам их баригчтай зөвшөлтсөлийн ширээний ард суулаа. За ийхүү ерөнхийлөгч сөрөг хүчин их баригчид зөвшөлтсөл ойлголцолт хүрхийг зорж байгаа нь ямар тач энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт аль нэг нам эрх мэдэлтний төлөө бус бүгдээрээ хилэлцэж зөв буруугаа хилэлцэж байгаа нь сайн талтай юм а. Удаашарчлаа, гацчихлаа, зөвшөлтсөл хүрхгүй байна гэл ийм зүйлүүд бол анзаарэгдэж байна гэж олон нийт бол харж байна л та. Тэгэхээр одоо ер нь процесс яаж үргэлжлэх юм? Яг парламентын төвшөнд бол бид нэр хичнээн Монгол Ардын нам улсын их хурлын дийлэнх олонхын эрх бүрдүүлээд 64 судалтай байгаа. 64 судлаараа одоо бид нар эрх зүйн хүрээнд бол бид нар шууд батлаад ямар ч үндсэн хуулийг батлаад явах боломж бидэнд бий. Гэхдээ бид нар анханасаа үндсэн хуулийг хилцүүлгээс эхлүүлээд ерөнхийлөгчийн институт, бусад төрийн институтууд тийм ээ бусад улс төрийн хүчин намуудтайгаа зөвшөлтсөлийн түвшинд явъя гэдэг ийм шийдлэлээр маш одоо хүлээцтэй ирж байгаа саналууд нэг бүрдлийг судлаж оруулахын төлөө зөв саналуудыг авахын төлөө ажиллаад байгаа шүү дээ. Тэр утгаараа бол нэг талдаа бол одоо манай иргэдийн шөмжлээд байгаа үнэн цаг хугацаа алдчихэ. Нөгөө талдаа бол яг энэ чинь өөрөө улсын хэмжээний нийгмийн том одоо зөвшөөрлөлийн баримтчиг, нийгмийн үндсэн одоо суур баримтчиг учраас бид нар инхээс чарга байхгүй. Тэр утгаараа бол Монгол Ардын нам улсын их хурлын удирдлагууд бүх байдлаар бид нар одоо зөвшөлтсөл ойлголцлын төлөө өдөө хүртэл зогсож байгаа. Ерөнхийлөгчийн одоо тавьж байгаа санал за ардчилсан намын зүгээс тавьж байгаа нэг 2-3 саналууд байгаа. Нийлээд ер нь багцаараа. За нэгдүгээрт Монгол Улсын ерөнхий сайдад засгийн газраа байгуулах, засгийн газрын гишүүдэд томилох, чөлөөлөх эрхийг дангаар нь олгоод зөвхөн улсын их хурлаас Монгол Улсын ерөнхий сайдыг томилдог байгаа чи гэсэн ийм засгийн газарт бидээж ажиллах эрхийн 100% ерөнхий сайдад өгье гэсэн энэ саналыг бол дэмжиж байгаа. За ер нь бол баг инхэн зөв гэсэн юм одоо урд нь байр суурьтай байсан. Тэгээд их хурл дээр бол энэ санал унсан байсан. Одоо бол энийг бид нар босгох боломжтой гэж харж байгаа. За хоёрдугаарт нь бол одоогийн зөвшөлтсөлийн түвшинд яригдж байгаа гол асуудал бол гадна талд байгаа 15 улс төрийн нам, ардчилсан нам төлөөлж одоо дуурж байгаа гол санал бол улс төрийн системийн тогтолцоонд бол сонгуулийн хуулийн тогтолцоонд өөрчлөлт хийчихээ. Сонгуулийг пропорционал системийн элементийг оруулж явуулаач, холимгоор явуулаач гэдэг ийм санал оруулж ирсэн. За энэ саналыг бол Монгол Ардын намын бүлгийн олон гишүүд бол дэмжээгүй. За миний хувьд бол би пропорционал системийг оруулах ёстой гэсэн байр суурьтай байсан гишүүдийн нэг. За өнөөдөр ч гэсэн би энэ байр суурин дээрээ бол хэвээрээ байгаа. За яг тэгвэл ер нь улс төрийн намуудыг төлөвшүүлэхэд пропорционал систем болоод илүү ашигтай гэж үздэг. Хоёрдугаарт ер нь бол ард түмний санал орхигдохгүй, гээгдэхгүй байх ийм одоо том үндслэл болдог. Гуравдугаарт улс төрд оролцох гэж байгаа улс төрийн намуудыг парламентын зааланд орж ирээд 5% босго давж нам сонгуульд ялах юм бол одоо улс төрөө хийгээд зөвшөлтсөж ярих, ойлголцох, тэр маргалдаж мэтгэлцэх тэр талбар нь байх ёстой гэж үзэж байгаа. Энэ бол ардчлалын хамгийн үнд зүйл байх ёстой гэж ойлгодог. За дөрөвдүгээрт энэ одоо пропорционал систем орж ирснээр улс төр дэх эмэгтэйчүүдийн оролцоо, тэгш оролцоог хангах ийм одоо боломж бүрдэнэ. Өнөөдөр бол мэдээж одоо эрчүүд амгаасан ийм улс төрд эмэгтэйчүүд улс төр хийхэд бол нэлээд босго нь хатуу байдаг. Ер нь бид бүхэнд ард түмэн маань одоо итгэж, найдаж, дэмжиж энэ Монгол Улсын үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулаач. Энэ ойлгомжгүй байгаа зүйлүүдээ засаач гэдэг л даалгаврыг өгсөн гэж ойлгож байна. Энэ бол ард түмний захиалга. Үүнийг бид ямар ч байдлаар одоо баталж гаргах л ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр өнөөдөр ингээд доголдоод байгаа
Одоо энэ хуулиас л болж одоо энэ ажил урагшахгүй байна, хөгжил дэвшил явахгүй байна гэж шүүмжлээд байгаа шүү дээ. Үүнийг л бид засах хэрэгтэй. Энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хилэлцүүлэх явцыг 1992 оны үндсэн хуулийн үйл явцдаа дүүцгээс хэмжээнд олон нийтийн оролцоог хангаж зөвшөлтсөл ойлголцлыг эрхэмлэж байна гэж судлаачид үзэж байна. Мөн мэрэгжлийн баг хамт олон ажилласан сайн төсөл болсон гэж гишүүд дүгнэж байна. Яагаад 92 оны үндсэн хууль сайн хууль болсон юм бэ гэдэгт бол ерөөсөө олон нийтийн оролцоо, санал бодлыг маш сайн тусгаж, нэгтэлж ингэснээрээ их сайн хууль болно гэж үзээд байдаг юм байл л дээ. Тэгэхээр энэ удаагийн нэмэлт өөрчлөлтийг энэ 92 оны үндсэн хуульд дүүцхүйц тэр одоо процесс те олон нийтийн санал бодлыг тусгах, эрдэмтэн сулраастай хилцүүлэх энэ үйл ажиллагаа хэр сайн явсан гэж та харж байгаа вэ? 92 оны үндсэн хууль бол харьцангуй их сайн үндсэн хууль шүү дээ. Тэмч учраас бид нар дараагийн шинэ үндсэн хууль яриаггүй шүү дээ. Энэ удаа 92 оны үндсэн хуулийн суурь үнцэг юм байна. Жогон засвар хийх хэрэгтэй юм байна. Зарим нэмэлтүүд оруулах хэрэгтэй юм байна. Тийм учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төвшөнд үндсэн хуулийг ярих гэж бол парламент асуудалтай намууд ойлголцсон. Тэр утгаараас нэмэлт өөрчлөлтийн төслийн хүрээнд ярьж байгаа. Нэгэснээр бид нар шинэ үндсэн хууль яриаггүй. Хоёр тул 92 оны үндсэн хуулийн давуу нэг тал бол маш олон талын хилцүүлэг өрнөж олон хүнээ оролцоотой баталсан гэж үздэг. 2000 оны буюу 1999 оны 12 сард ардсан холбоо эвсэл засгаар хөрж явахд үндсэн хуулинд 7 өөрчлөлт орсон. Тэр 7 өөрчлөлт бол үндсэндээ 2 цагийн дотор 2 өдрийн дотор хийчихсэн. Тэр 7 өөрчлөлт. Нэг ч хүнээс суугаагүй. Нэг өдөр 2-3 номын баланкан дээр гар өсөх шөнө зураал өглөө нь шууд батлаа хийсэн. Тэгээд тэрийг дагаад бол яг хуу тэр шийдвэрлсэн 7 процесс нь алдаа оноотой байсан ч гэсэн үндсэндээ дортохын 7 гэж нэрлэгдээд энэ 20 жил шүүмжилт авахулсан. Бид нар энэ удаагийн одоо нэмэлт өөрчлөлтөөр шин дээр 7-гийн 6-ыг хэсэгчлэн болон бүтэн сэргийж байгаа. Тэгээд тийм учраас энэ удаагийн үндсэн хуулийг бид нар хичнээн 57-аас дээш суудалтай улс төрийн хүчин ч гэсэн аль болох одоо бүхэл парламентын суудалтай парламентын гадна талд байж байгаа ард иргэдийн юмыг авах, санал бодлыг сонсох, төрийн институтынхаа мэдээллийг ойлголцох, зөвшөлдсөх бүх хэлбэрийг л ашиглаж байна. Тэгээд одоо бол ард иргэд ч гэсэн хин ямар байр суурьтай байгаа юм. Аялын ягаад авахгүй юм. Аялын ягаад авагдсан юм. Ерөөсөө энэ дээр бол ард иргэдийн ойлголт ч гэсэн нэг болж шүү дээ. Ард иргэд бас нэг эхлээд бол жоохон мэдээлэл муутай байсан. Тийм. Одоо бол ард иргэд ингээд хилцүүлгийн явцад мэдээлэлтэй болоод за энэ нөхдүүд бол ер нь бол нэг гишүүдийн тоо нэмэх гээд байгаа юм байна. За энэ одоо энэ асуудал дээр бол энэ нэг ийм байр суурьтай байгаа юм байна. Энэ улс төрийн хүчин бол ерөөсөө нэг ийм бодолтой байдаг юм байна. Суур хөгжлийн бодлого үзлэремтлийн хувьд. За ерөөсөө бид нар бол энэ парламентын одоо засаглалтай энийгээ боловсронгуй олох гэдэг явах нь энэ улс төрийн хүчин ийм бодолтой байдаг юм гэдэг ойлгодог болсон. Тэр утгаараа бол энэ удаагийн энэ нэг талдаа хугацаа алж байгаа юм шиг энэ хилцүүлэг энэ өрнөл чинь өөрөө 2 жилийн ажил ялангуяа сүүлийн 4-5 сарын ажил чинь бол үндсэн хууль гэдэг зүйлийг бол нийгмийн анхаарлын төвд оруулж ирээд олон хүн бие үндсэн хуулиар барьж уншсан гэж бодож байгаа. Үндсэн хуулийг одоо зас залруулна гэдэг бол том одоо шинжлэх ухаан маш том кампанит ажил гэж би бодож байгаа. Энэ одоо зунжингаа бид бүхэн амарсангүй шүү дээ. Ард нийтээр л бас л одоо сэтгэл тогтлол хүлээлттэй. За тэгээд ард нийтийн одоо зөвлөлдөх санал асуулга удаадараа явсан. За гişүүд тойрогтой одоо аймагта олон удаагийн одоо уулзалт аргид баг сум дээгүүр одоо явж уулзах зохион байгуулсан. Тэгээд ер нь тийм одоо саналуудыг нэгтгэн түгнээд задлан шинжилээд өнөөдөр ийм одоо үр дүнд хүрэж байгаа. За 92 оны Монгол улсын ардчилсан шинэ үндсэн хууль сайн хууль болсон. Энэтэй бол маргах хүн байхгүй. Монгол улсын бэлтгэсэн боловсон хүчин хуульчид, эдийн засагчид, за судлаачид гэдэг. Энэ одоо олон төлөвлөлийг оролцуулсан баг бол маш сайн ажилласан гэдгийг бүх хүн мэдж байгаа. Одоогийн саяны нэмэлт өөрчлөлтөн дээр ажилласан бас баг бол маш сайн баг. Ард түмнийхээ санал асуулгыг нэгэнгүй авсан гэж бодож байгаа. За олон намуудын одоо саналыг бас авсан гэж бодож байгаа. Ер нь бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтүүд бол ер нь үндсэндээ бол одоо зөвшөлтсөж, ойлголцож ер нь бол нэлээд удаа сайн ярьж шийдэлсэн. За бидэнд одоо яг тулсан асуудал юу вэ гэхээр ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг хийх ёстой гэж Монгол Ардын намын бүлэг үзэж, за улсын хурлаараа тийм шийдвэр гаргаж батсан. За Монгол улсын ерөнхийлөгч бол
одоо хориг тавьсан. За ер нь бол зөвшөлтслийн ажлын хэсгийн хүрээнд авах ёстой байсан тодорхой саналуудыг аваагүй учраас ард нийтийн санал асуулга дээр бол хориг тавьж одоо их хурлаараа бид нар хүлээж авсан. За энийг бол бас зөв гэж бодож байгаа. Яагтвэл бид нар нэгэнт энэ үндсэн хуулиа маргаангүйгээр батлахын тулд хилцүүлгийн 2 дугаар шатан дээрээ бид нар илүү одоо арчсан нам ерөнхийлөгчийн институттэй бол тохиролцоо зөвшөлтсөл түрээд тэгээ бид нар зарим нэг тодорхой одоо тавьж байгаа саналуудыг аваад тэгээ бид нар засаад 3 дугаар хилцүүлгээ шууд хийгээд батлах боломжтой гэж одоо үзэж харж байгаа. Ер нь шууд тэгэхэд үндсэн хуулиа бушуухан шийдээд өгмөр байна л гэж яхан хэлмээр байна да. Ер нь төрөвчлөж батлуулаад дараачихын ажлыг л одоо яаралтай зөвсөлж хэрэгтэй байна да их хурл. Улсын маань үндсэн хууль бол манай хамгийн одоо анхны хамгийн том хууль шүү дээ. Тэгээд энэ хуулиа бол одоо ерөөсөө цаг үеийн шаардлагаар бол өөрчлөх нь одоо мэдээж хэрэгтэй. Цаг үеийн шаардлага маань бол өөр болж нийгэм маань өөрчлөж байгаа. Улс маань одоо хөгжөөд байдаг. Ингээд тэр хууль нь бас цаг үеийн саалтанд одоо шаардлага хангахгүй болсон байна. Тийм учраас зайлшгүй өөрчлөх хэрэгтэй. Тэрийг одоо өөрчлөөд одоо энэ чинь арын ажил хийж байдаг, өвлийн бэлтгэл маань байдаг, дараагийн сонгуул маань байж байдаг. Тэгэхээр одоо энийг ерөөсөө яаралтай одоо шийдээ бүгдээр одоо ингэхнүүлээд одоо энэ их хурлын гишүүд маань одоо энэ талдаа их анхаарал үндсэн хууль одоо бүр маш сайн одоо өөрийн хөрсөн дээр бухаар тийм одоо гадны дотны манай өөрийн ёс заншил уламжлалтаа одоо хамаарсан тийм өөрийнхөө тэр өв соёл дээр тулгуурсан. Тэгээд ард нийтийн эрх ашиг одоо сайхан хамгаалс одоо энэ хууль маань улам сайхан одоо болсонгүй болосоо л ард иргэний хувьд бол хүсэж байна одоо өөрөө өсгөө тийм. Улс төрөнд хитрээдч гэдэг юм уу? Ямар нэгэн ашиг сонирхол нь эсвэл давмгаалаш гэдэг юм уу? Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлийг унгаачих вэ, болиулчих вэ, гацаачих вэ гэдэг ийм зүйл бол бас олон нийт бас одоо энийг хүлээж харж байна л та. Хэрвээ одоо энэ үндсэн хууль одоо батлагдахгүй бол дахиад 10 20 жил хүлээх юм одоо эрсдэлтэй байгаа тийм ээ. Тийм, ер нь бол би одоо бол үндсэн хуулиа бид нар баталж чадна гэж бол итгэж байгаа шүү дээ. Яагтвэл саяын хэлсэн 2 3 саналыг зөвшөлтслийн хүрээнд аваад тэгээд шийдвэрлээд явах бүрэн боломж гарна гэж үзэж байгаа. Улсын хурлын гишүүд өөрсдийнхөө эрх мэдлийг бол тодорхой хэмжээгээр хассан. Бас зохицуултуудаа хариуцлагын тогтолцоогоо хийж өгсөн. Иргэдийн өмнө тулгамдж байгаа тодорхой асуудлуудыг шийдвэрлсэн. Нийслэлийн одоо эрх зүйн байдлын тухай хуулийг бие даатгаж явуулах, санхүүгийн эрх мэдлийг өөрт нь олгодог байх ийм одоо тогтолцоог бол бас үндсэн хуулиараа бид нар хийж өгж байгаа. Тэгэхээр энэ бол бас одоо бидний энэ удаагийн гарах хуулийн давуу тал болно. За нөгөө талаас Монгол улсын ерөнхийлөгчийн эрх мэдлэлээр бол бид нар жилийн 6 жил болгож байгаа. Нөгөө талаас ерөнхийлөгчд нэр дэвших хүний насыг одоо 5 жилээр нэмэгдүүлж байгаа. 50 нас гэж зоосон. Тэгээ энэ бүхэн бол өөрөө бас нэг тодорхой дэвшил одоо болоод явнаа. Ингээд энэ үндсэн хуулинд бол дараагийн парламент бол гар хүрч чадахгүй дахиад нэг 10-аас 10 хэдэн жил болох байхаа гэж бодож байгаа. Одоогийн угаасаа чимдгэн барьсан энэ үндсэн хууль, батлагдсан хууль маань бол сайн хууль байсан. Засварлуулахын цоорхоонуудаа бид нар бол бас боломжийн хэмжээнд хараа зохицуулт хийгээд оруулж ирээд явсан гэж одоо бодож байгаа. Одоо асуудлаа нэг барьж аваад явсан бол нэгтэл энэ одоо төр засгийн тогтолцоонд Монгол орны нийгмийн эдийн засгийн амьдралд үндсэн хуулийн төвшөнд өөрчлөх шаардлагатай гэж энэ удаагийн парламент ч биш өмнөх парламент тэрний өмнөх парламент үзэж үе үеийн одоо улс төрч нарын үзэж иргэдийн тавьжсэн хүслүүд энд орсон юм бол бид нар бүтэн алхах чадахгүй ч гэсэн энэ алхмаа хийгээд гүйцээгээд Монголын нийгмийн дараагийн 20 30 жилийн өнгө тодорхойлох энэ том өөрчлөлтийг хийгээд явах нь зүйтэй гэсэн юм байна л. Тэгэхээр ард түмний санал асуулга хийх ёстой гэж одоо олон гишүүд байр сууриа илэрхийлж байгаа. Зарим нэг манай улс чинь одоо парламентын засаглалтаа олон намын тогтолцоотой ийм улс байна. Тэгэхээр бүх нийтийн одоо хүсэл зоригийг илэрхийлж, саналыг авч, за бусад намуудынхаа саналыг энд тусгахад явах нь зүйтэй юм шиг харагддаг. Тэгэхдээ хүн болгоны саналыг авах нь бас боломжгүй. Үндсэн хууль бол ерөнхий одоо зүйл заалттай тийм л одоо эцэг хууль. Монгол улс анх 1992 онд ардчилсан үндсэн хуулиа баталж ардчилсан нийгмийг зохицуулах, хөгжүүлэхийг эрхэм зорилгоо болгож
27 жилийн хугацаа өнгөрчээ. 1992 оны үеийн нийгмийн амьдрал, хүмүүсийн оюун санаа, өнөөдрийн Монгол улсын нийгмийн амьдрал, хөгжил дэвшил, хүмүүсийн оюун санаа хоёр бол өдөр шөнө шиг ялгаатай болсон. Би үндсэн хуулийг бол амьд организм гэж боддог хүн. Тийм учраас үндсэн хууль нийгмийнхээ алхаа гишүүтэй хөл нийлүүлж явах ёстой. Сүүлийн 10 жилийн турш нийгмийн бүх төвшөнд хөндөгдөн олон нийтээр чамгүй шүүгдэн хэлэлцэгдэж ирсэн асуудлуудын хүрээнд бид үндсэн хуульдаа нэмэлт өөрчлөлт оруулахаар ярьж хэлэлцэж байна. Нэг парламентын 64 гишүүнтэй гишүүн олон холоод хийх гэж байгаа төсөл биш юм а гэдэг бодит баримтууд. Энэ бол 4 парламент дамжигдаж, хэлэлцэгдэж, яригдж ирсэн ард иргэд эрдэмтэн судлаачдын маш олон ийм хэлэлцүүлэг эрдэмтдийн хурлуудаар шүүгдэж гарч ирсэн ийм төслөө 10 жил бид нар бодсон. Ганцхан юм чадаагүй энэ хийх явдал дутагчаад байгаа. Тэгээ одоо хийвэл зөмөрөө хийцгээе. Олон жилийн түүх сургамжин дээрээ тулгуурлаж улс төрийн гацаа ээдрээ төрийн хэрэг барихад учирч байгаа саад бэрхшээлийг давах гэсэн ард түмний төлөөлөл болсон энэ улсын хурлуудын хэрэгжүүлж ирсэн одоо хамтын бүтээлээ гэж хэлж болно. Тэгээ хүмүүсийн хэлээд байгаа яриад байгаа энэ ард иргэдийн судалгаанд өгсөн саналын үзүүлэлт энтрийг харахад бол үндсэн хуулийнхаа нэмэлт өөрчлөлтийг бол хийхэн зүйтэй гэсэн ийм саналыг бол манай ард иргэд бол өгөөд байгаа. Бид шүүхээ хариуцлагатай болох хэрэгтэй байна. Засгийн газраа доктортой хариуцлагатай болох хэрэгтэй байна. Өнгөрсөн сургамж байна. Монгол хүн байгалийн баялагаа эзэн жинхэнэ утгаар нь байх хэрэгтэй байна. Тэгэл энэ 4-5 тодорхой асуудлуудаар л бид өөрчлөлтөө хийх шаардлагатай байна. За энэхүү боломжийг бодит үйл хэрэг болгох нь эрх баригчид хийгээд сөрөг хүчин улс төрийн бусад намууд, төрийн байгууллага, албан тушаалтан, иргэд, иргэний нийгмийн байгууллагууд, эрдэмтэн, судлаачид та бүхнээс ухамсар, алс хитийг харах ухаан, эв эийг эрхэмлэх сэтгэлээс шууд хамаарах бөгөөд үндэснийхээ эрх ашигыг дээдэлсэн зөвсөлцөл, ойлголцол голлох нөлөөтэй гэдгийг бас онцлон тэмдэглэе. Үндсэн хууль гарч хурж болохгүй гэсэн хууль байхгүй. Тэр арчлын хөлгийн болсон Америк ч гэсэн хэдэн гаруй удаа одоо энэ үндсэн хуульд өөрчлөлт оруулсан юм түүхтэй юм л. Системийн онлоор одоо цөөн хэдэн чанартай өөрчлөлтийг хийснээр маш том үр дүн гарч болдгийг дэлхийн үндсэн хуулийн судалгаа харуулж байна гэж нотолж байгаа. Харин томоохон системийн өөрчлөлтүүд нь бол ахаад байраа олох гэж, суудлаа олох гэж, дээрээ суудлаа доороо гүдээ олох гэж асар их хугацаа зарцуулдаг, улс орон ухардаг, бүр балардаг ийм туршлага байгаа учраас энэ тодорхой өөрчлөлтүүдээр бид санал нэгдэхийг уриалж байна.